Биднийг удирдаж чиглүүлж зааж сургасан үзэсгэлэнт багш Бямбажаргал, дайчин хөдөлмөрч Төгөлдөр багш нартаа туйлаас их талархан хүндэтгэе. Төгөлдөр йог төвийн Гойлог бэлхүүс 21 хөтөлбөрийн 34 дахь удаагийн төгсөлтийн хамт олон бид энэхүү хичээлүүдээр үхлийн дараах амьдрал, сэтгэл гутрал, там, ад дон, үр хөндөлт, хардалт, эмэгтэй хүн яаж жаргалтай болох, эхнэр хүн эр нөхрөө хэрхэн дэмжиж урамшуулах, эмэгтэй хүний сайн үйлийн шинжүүд, энергийн тухай, бясалгал, йог, нарны мөргөлийн тухай, мөн түүнчлэн бүдүүн гэдэс элэг цөс цэвэрлэгээний тухай, эрүүл шим тэжээлтэй амтат хоолны жарууд гээд гэртэх төдийгүй оюун санаа бие дэх хор бохирдолтой их цэвэрлэгээ хийлээ. Хайртай хань минь надтай халамжтай байдагт би талархъя. Хамаатан садангууд минь бие биендээ тус дэнтэй явдагт би талархъя. Хамт олондоо найрсаг ханддагт би талархъя. Сайхан хүмүүстэй учруулдагт нь хувь заяандаа би талархъя. Аав ээж минь хамаг сайхнаа надад зориулдагт нь би талархъя. Ах эгч дүү нар минь амьдралыг минь үргэлж тэтгэж байдагт нь би талархъя. Анд найзууд минь аливаа бүхнээ надтай хуваалцдагт би талархъя. Сайхан хүмүүс надад заяадагт нь амьдралд би талархъя. Баяр баясгалан өгдөг бяцхан хүүхдүүддээ би талархъя. Тусалж дэмжиж явдаг том хүүхдүүддээ би талархъя. Ажиллаж асарч байдаг үр ач нартаа талархъя. Үрийн заяа өгсөн Бурхандаа би талархъя. Эрдэм ном заасан Төгөлдөр Бямбажаргал багш нартаа бид тусгайлан талархъя. Эрүүл саруул байлгадаг эмч нартаа бид талархъя. Гоо сайхан болгодог гоо сайханч нартаа талархаж байна. Өөрийн минь сайн сайхны төлөө үйлчилдэг хүн бүхэнд бид талархаж байна. Ажил хөдөлмөр минь амжилттай байгаад би талархъя. Ашиг орлого минь өндөр байгаад би талархъя. Амар тэнгэрэх зав гаргаж байдагт би талархъя. Ажил амьдралаа зохицуулж чаддагтаа өөртөө би талархъя. Сэтгэл санаа минь өөдрөг байгаад би талархъя. Бодол итгэлүүд минь эерэг байдагт би талархъя. Энэхэн бие минь эрүүл саруул байгаад би талархъя. Эрүүл зөв амьдардаг өөртөө би талархъя. Эх орон маань амар амгалан байдагт би талархъя. Эдийн засаг өсөлттэй байгаад би талархъя. Хөгжил дэвшил хурдтай байгаад би талархъя. Хүссэн бүхэн байдаг зах зээлд би талархъя. Амьдрал минь аюулгүй шиг нэмдэг дуу хуурт би талархъя. Уйтгар гунигийг минь үгүй хийдэг урлаг уран сайханд би талархъя. Сонин сайхнаар дүүрэн байдаг сошиал сувгууддаа би талархъя. Сайхан бүхнийг бүтээж байдаг уран бүтээлчддээ би тусгаалan талархъя. Хэрэгтэй бүхнийг минь хангаж байдаг дэлгүүрүүдэд би талархъя. Гүйлгээ бүхнийг минь хийж байдаг банкудад би талархъя. Хүссэн хүнтэй минь холбож өгдөг үүрэн телефонуудад би талархъя. Өдөр тутмын минь хэрэгцээг хангаж байдаг байгууллагад би талархъя. Гоё ханган явуулдаг гутал хувцсандаа талархъя. Гадаад ертөнцтэй холбож байдаг гар утсандаа би талархъя. Хүслийн минь газар хүргэж өгдөг унах унаандаа би талархлаа. Эдийн маань хэрэглээг хангаж байдаг эд материал бүхэндээ би талархлаа. Амтат хоолндоо би талархъя. Аагтай халуун цайндаа би талархъя. Ая туйхтай гэр орондоо би талархъя. Амьдралыг минь тэтгэж байдаг юм бүхэнд би талархъя.